эрхэн гүшүүдтэй өнөөдрийн мэндийг хүргэе. За би эрүүл мэндийн даатгал талбартай асуудал тавь гэж байна. Ялангуяа сая Сарангэрэл гишүүний ярьж байгаа Монгол дэмжлэгдэж болдоггүй гадаад заавал эмчилгээ төвчнүүд дээр нэлээд асуудал тавьгаа ирнэ. Ялангуяа энэ хүүхдийн сусны өвчний асуудал байгаа. Энэ дээр жишээлбэл манай эхнэлхсийн сусны тасаг бол Герман стандартаар явдаг. Турк улс муу адилхан Герман стандартаар явдаг юм байна. Би бас сусны өвчтэй хүүхдүүд төрөх дэмжлүүлж ирсэн. Гэтэл энэ гадаад дэмжлүүлж байгаа улсууд Facebook-оор ч гэсэн одоо яам тамгийн газраас их хэмжээний мөнгө гуйсан, тусламж гуйсан юм байдаг. Гэтэл энэ нэг энэс гарах нэг гаргалга байна. Тухайн Туркийн эрүүл мэндийн даатгалын газартаа эрүүл мэнд яам нийгмийн даатгалын эрхийн газар гэрээ хийвэл тэнд очиод тэдний даатгалаараа мөнгө төлсөн тохиолдолд үнгийн эмчилгээний боломж байна. Энэ тал дээр одоо мөнгө сайхан сайд гэрээ хийх үү, ер нь хийвэл энэ Монголын өчнөө одоо улсууд нэлен тус төхөм хүүхдүүд дээр маш их одоо ач тустай болох юм байгаа. Гэрээ хийсэн тохиолдолд яг тэдний даатгал шилүүд 2000 ногоон ч юм уу 4000 ногоон төлөл үнгүй эмчилэгдэх тийм нэг зам бий. Энэ тал дээр гэрээ хийхийг бас тань зөвлөж ийн бас энэ тал дээр гэрээ хийх үү гэдэг асуудал байна. Хоёрдугаарт за эрүүл мэндийн даатгал ажиллагаа хөнгөлөлтийн асуудал байна. Аптекуудын асуудал байна. Сая одоо орон нутгийн томилтоор ажиллахад бид нэр бүх сум багаар явлаа. Гэтэл энэ асуудал туйлан хангалтгүй байна. Гол нь одоо эм авч чадахгүй, зарим нь 200 300 км газар хүртэл яваад эм авч байна. Сумууд дээр ганцхан аптектээ сумууд байж байна. Энэ дээр аптекийн тоог нэмэх үү, аль эсвэл багуудаар хангах асуудлыг шийдэх үү? Хөнгөлөлтийн асуудал дээр зарим сум дээр ч одоо улсын аптек ажилладаг хүн хувийн аптект. Улсын аптект нь эм байхгүй мөртлөө хувийн аптект нь эм байдаг, тэндээс авч ирэгдэг. Тэрний дагуу одоо аймаг руугаа явдаг, аймагт нэг зэмлэгийн ачаал ихсдэг ийм асуудлууд байна. Тийм учраас энэ эмийн хангалттай асуудал дээр бас төрд асуудал тавиад шийдвүүлэх үү, бас эрүүл мэндийн боломж, эрүүл мэндийн яамны боломж төсвийн хөрөлцөө ямар байдаг бол энэ талаар асуух гэсэн юм аа. Баярлалаа гэлээ. За 89 эрүүл мэндийн сайд тогтмолын мөх сайхан асуултанд хариулна. За та бүхний энэ өдрийн мэндийг альдахыг тэгээд бэсэн гишүүний асуултанд хариулъя. Энэ гадагшаа явж эмчилүүлэх асуудал дээр бид нар нэлээд анхаарал хандуулж байгаа. Энийг бид нар аль болох гадагшаа явж эмчилүүлэхгүй улстай эмчлэх энэ болцоогоор нь хангах. За дээрэс нь одоо эхний ээлжинд бол энэ гадагшаа явж эмчилүүлэх гадны эмчнэрийг бас өндөр мэрэгжил боловсралтай энэ гадны туршлагатай эмчнэрийг эхний ээлжинд их орондоо авчирж эмч сүлэгчнэрийг энд чи бас ард иргэдэд тусламж үзүүлэх энэ боломжуудыг илүү судалж байгаа. Эх бол бид бүхэн аль болох энэ гадагшаа урсах урсгалыг цогсоох тал дээр эрүүл мэндийн яам ерөнхийдөө анхаарч ажиллаж байгаа. Энэ Турк улстай одоо энэ гэрээ хийх асуудлыг бол одоо судалж үзье. Ингээд нэг удаа гэрээгээд мөнгө төлөхөөр тусламж үйлчлэхийг үн төлбөргүй үзүүлдэг ийм улс бол ер нь ховорхон байдаг. Тэгэхээр энэ тал дээр бас судалж үзье. Энэ сум багийн төвшөнд эмийн сангийн асуудлыг хөндлөө. Тэгэхээр энэ сум багийн төвшнийг эргэлтийн эмийн сан гэдэг ингээд улсын харьяалалт ийм эмийн сан байдаг. Энд чинь бас эмийн одоо хөрөлцөө хангалт их муутай байдаг ийм асуудлууд байгаа. Тэгэхээр бид нэр одоо нэгэнт энэ эмийн санг бүх сум багийн төвшөнд эмийн сангуудыг бас эмээр хангах, ялангуяа хөнгөлөлтөө эмээр хангах боломж нь бас баг учраас энэ хувийн хвшилтлүүдтэй хамтарж ер нь энэ хувийн хвшилтэйгээ илүү төлөхөөр оролцуулсан ийм байдлаар шийдэх ийм төлөвлөгөөтэй байгаа. Хувийн хвшлийн эмийн сангуудад хөнгөлөлтөө эмийг бүгднгээр нь олгохоор 11 сарын 1-ээс олгохоор болж байгаа учраас бид бүхэн ингэж аймаг сумын төвшөнд бол эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ болон
одоо иймийн хангалтыг сайжруулах тал дээр ерөөхдөө ажиллаж байгаа. За баярлалаа. За одоо Батмрын энх хоёр гишүүн асуулт асууж өгөх.